За хөрсний дөрөлтлийг бууруулж экологийн тэнцвэртэй байдлыг хангах үүднээс Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар тэр бомбод үндэсний хөдөлгөөнийг эхлүүлсэн. За энэ хүрээнд аймгийн хэмжээнд ногоон дарахын 2032 хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон. Үндэсний хөдөлгөөний хүрээнд өрнүүлэх анхны мод тариалт Дархан суманд эхэллээ. За Дархан сумын 5 дугаар уугийн нутаг 5.7 га газарт 350 гаруй иргэн мод тарьсан юм а. За Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бомбод үндэсний хөдөлгөөн ногоон дахан хөтөлбөрийн хүрээнд өнөөдөр энэ Дархуул аймагт мод тарих үйл ажиллагаа бол эхэлж байна. За энэхүү одоо мод тарих ажлыг хаанчлалын түншлэл төрийн бус байгууллагын одоо 300 гаруй одоо энэ залуучууд хамтан зохион байгуулж байгаа. За энэ байшил бол манай Дархан сумын 5 дугаар багийн нутаг дэвсгэр дээр энэ байрлах нийтдээ энэ 5.7 га талбайг 10 жилийн хугацаанд ойжуулалтыг одоо хийх ажлыг одоо энэ төрийн бус байгууллага маань бол одоо хариуцаж хийхэд одоо гэрээгээ байгуулад ажил бол явагдаж байгаа. За өнөөдөр бас энэ үйл ажиллагаанд энэ манай Дархуул аймгийн одоо Христ одоо итгэгчдийн залуучууд за дээрэс нь Улаанбаатар Дархан Эрдэнтийн бас залуучууд одоо гар бие бол оролцож байна. За энэхүү талбаа бол энэ хаврын хугацаанд 300 одоо мод тарихдах ийм одоо ажлыг бол зохион байгуулж байгаа. Дархан хотыгоо ойжуулээ, ногоожуулээ гэдэг энэ хөдөлгөөнд бид бас манлайлан оролцоё гэдэг ийм шийдвэр гаргаад өнөөдөр бол тэр бэлэг дэмбрэлтийн өдрийн бас нэг сайхан өдөр нь болж байна. Яг одоо 350 гаруй ялангуяа ирчүүд аав нар хамтдаа цуглаад ер нь тэгээд аав нар аливаа зүйлийг ирчүүд аливаа зүйлийг урайж эхлээд хийнэ гэдэг бол хамгийн сайн байдаг. Тэгээд хамтдаа төрлөх хот энэ сайхан хотоо тийм ээ ногоожуулж ойжуулъя гэж бас хүн болгоныг урайлмаар байна. Ирүүл аюулгүй 5 тухтай орчинд амьдрах ногоон хот болохын төлөө иргэн бүрийн оролцоо чухал. Тиймээс мод тарих үндэсний хөдөлгөөнд нэгдгийг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга Батбаяр уриалж байна. Тэшрэмд аймгийн хэмжээнд 10 жилийн хугацаанд 20 сая мод тарихаар болсон билээ.